Бүтээгдэхүүний гарц занлал, элэгдэл хорогдол маань багассан, бараг байхгүй болсон. Бүтээгдэхүүний чанар маань бас маш сайжирсан. Аль аль талдаа бол илүү цаг хугацаа хэмнэсэн, үйлчлүүлэгчид илүү ойртсон. А манайх өөрсдийн ажилчдынхаа бас хөдөлмөрийг тодорхой хэмжээгээр хэмнэсэн тийм үйлдэл одоо энэ дээр бий болсон. Энэ голомтын менторшип тогтвороор хамаардаг манай ажилчдын бүтээмж нэмэгдсэн. Нэг өдрийн нэг хүний ажилтны бүтээмж 433 мянган төгрөг байсан бол одоо өдрийн 550 мянган төгрөг болсон. За, бид нар өмнөх улирлаас болохоор нэг тээвэр дээр гарах зардлыг нэмэлт зардлыг гэсэн үг шүү дээ. Тэрийг 50%-аар бууруулсан байсан.